Та яг одоо Enlightening сонсож байна. Оршил. Сайн байна уу? Өнөөдөр бид оюун санаагаа бэлтгэх урлаг буюу өндөр гүйцэтгэлд хүрэх номын хурангуугаар аялах болно. Энэхүү ном нь амжилтад хүрэхэд туслах зорилготой бөгөөд энэ төрлийн бусад номуудаас ялгарах хэд хэдэн онцлогтой. Дэлхийн шилдэг борлуулалттай оргил зэрэг номууд нь үйл ажиллагааны үргэлжлэх хугацаа, үр дүнд анхаарлаа хандуулдаг бол энэхүү ном нь бидэнд оюун санаагаа хэрхэн бэлдэх талаар буюу аврагууд болон дайчид эгзэгтэй мөчөд хэрхэн өөрсдийн бүрэн чадвахыг ухамсарлаж, дээд амжилтаа эвдэж рекорд тогтоодох талаар заах юм. Бид яагаад аврагуутаас суралцах ёстой вэ гэдгийг ойлгоход амархан. Учир нь аврагуутаас хүмүүс хэрхэн шин дээд амжилт тогтоодгийг харж болно. Тэгвэл бид яагаад дайчтаас суралцах хэрэгтэй вэ? Дайчид олон зан чанараараа аврагуудтай төстэй. Тэд тууштай зоригтой, сорилт бэрхшээлийг даван туулж чаддаг. Үр дүнтэй дасгал сургуулилт хийдэг, өөрийгөө удирдах чадвар өндөртэй байдаг. Ихэнх хүмүүс авраг болохын төлөө явдаггүй ч бид бүгд дайчин байж чадна. Өөрөөр хэлбэл хүн бүр ажил амьдралын талбартаа дайчид шиг гүйцэтгэх боломжтой. Тийм ч учраас энэ ном бичигдсэн аргууд нь хүн бүр ашиглаж болох үйс. Номын зохиогч Гонзалес хамгийн өндөр гүйцэтгэлтэй дасгалжуулагчдын нэг юм. Тэрээр энэхүү номондоо Даниэлсон химээх зохиомол дасгалжуулагчийн дүрээр өөрийн амьдралын туршлага болон хичээлээ сургамжтай түүх болгон өгүүлжээ. Тэрээр өөрөө чадварлаг ментор бөгөөд өөрт нь маш их нөлөө үзүүлсэн Йота химээх ментор багштай. Тиймээс энэ ном бол нэгэн гайхалтай чадварлаг мастер өөр нэг мастерт хичээл цааш буй тухай түүх юм. Энэхүү номыг уншсанаар та зохиогчийн сонирхолтой баялаг түүхээр аялахаас гадна урам зориг мэдрэх болно. Ингээд номыг үндсэн 3 сэдвт хувааж үзье. 1-р сэдэв. Дотоод болон гадаад сорилтыг хэрхэн даван туулах вэ? 2-р сэдэв. Эгзэгтэй мөчөд оюун санааны давуу талыг хэрхэн бий болгох вэ? 3-р сэдэв. Уур, айдас, стрессээ хэрхэн удирдах вэ? Та илүү ихийг мэдхийг хүсвэл subscribe хийгээрэй. Та Enlighten application-ыг суулгаад илүү олон номын төв чурангуугаар аялаарай.